За, сайн байцгаана уу? За би ингээд Японд ирээд нэг амар их хувцгүй ирсэн учраас одоо ингээд 11 сар болсон. Айгу хүүтэн болсон. Гэхдээ ингээд Монгол шиг хуурай гоё хүүтэн биш. Нилийн ингээд хавирга нэвт салхилдаг. Нилийн тийм одоо нэг чиглэг хүүтэн гэхүү. Яг хөрөгчөнд дэдэг юм шиг тийм хүүтэн байгаа учраас одоо нимкэн хувцснуудтай биднэрт бол айгу хэцүү байгаа учраас би одоо нэг Японы Taobao буюу Shein гэдэг сайтаас хувцснууд худалдаж авсан байгаа. За одоо бүгдээрээ хамт unboxing хий. Let's go together in my package unboxing. Let's do it. This is Shein. Shein гэдэг сайт байдаг. Гэхдээ нэг сайн гоё бол биш. Зүгээр чанартай ч биш. Монголын зүгээр ирээний бараа шиг юмуд байдаг. Гэхдээ хямдхан. За би нэг уутын мөлийн гоё ийм том талтай болохоор нэг өмнөхөө амар ураа задлцсан. Тэгээ амар мөлийн гоё том. Одоо энэ болохоор нэг амар баярлсандаа ураа задлцсан болохоор дараа нь харамсаад нэг зузаан мөлийн урагтгаргүй тороо болохоор би Японд амьдарч байгаа болохоор одоо эхний ээлжинд янз бүрийн уут мөлийн хэрэг болж байгаа болохоор ингэж урмаар байгаа. Тэгээд одоо ингэж хэрхэн хайжлаа онголчлоо. За би одоо саяхан ажлаасаа шууд орж ирээд ингэ байж гинэ. Тэгм айгу манай өрөө мөрөө хүүт. Энэ нэг гоё биш ээ. Зүгээр л хуурай сүг. Яа за эхний юм бол миний захиалсан тавт. Wow, this is cool. This is so cute. Yeah. 本当に可愛いね。本当に可愛い。Oh my god. Энэ надад үнэхээр хэрэгтэй байсан зүйл. Яа тэгэхээр энэ нэг шал амар хүүтэн. Тэгээд би өөрөө нэг бөөр өвддөг, давсаг өвддөг болохоор аюу хэцүү байгаа. За ийм харагдчих байна. Яа энэ ямар хөөрхий юм тий. Би тэгтээ том харагдсан 39-ийг загсан мөртлөө 38-39 мөртлөө ямар жижиг юм ямар сони. Энэ яг Японд шууд авах юм гээд хэлсэн шүү. Гэтэ бүр яг таарч амар сонио. Тавч чи өгөн жоохон том байвал гоё гэдэг үстэй. Харагдах нь. Эндтэй амар хөөрхий юм байна. Ямар хөөрхий энэ яг над шиг юм байна. Oh. Looks like me. So cute. Yeah. I like it. Таалагдчихэ. Kawaii. Амар олон хэлээ. За, ингээд юм байна. За дараагийнх нь.